За энд нэг монгол хүмүүс явж байна. Зурга даруул ямар гоё юм бэ? Хүүхдтэй явж байгаа аах хоёртай таарлаа. За сайн байна уу та? Сайн байна. Ажил дээр л тавдаг уу? Ажил дээр л тав. А за. А энэ төвшөнийг хашид бол та шивэдтэй байгаа монголчуудаа дэлхийд байгаа дахин суугаа монголчуудаа шинэ оны мэд төвшөлнө. За маш их баярлаа. За шивэдийн хаант улсад ажиллаж амьдар сурч хөдөлмөрж элэг нэгт монгол ахын дүүстэй болон монгол цугаа аав ээж эмээ найз нөхөд ахトゥ нартаа ирж буй 2020 оны шинэ жилийн баярын мэндийг өргөн дэвшүүлж ад жаргалын хамгийн сайн сайхан бүгдийг хүсэрэё. За маш их баярлаа. За баярлаа. Цаашдынх нь ажил төрөлд нь өндрөөс өндөр амжилт. За маш их баярлаа.